Зохиолч Соёрхын Пүрэвсүрэн. Монхор хүрэн богино өгүүллэг. Наадмын маргааш намраа гэж үнэн худал нь мэдэгдэхгүй гашуун үгийг монхор хүрэн бид хоёр шиг ядарсан нэгэнд зориулан хэлсэн бололтой шүү гэж шивнэн хэдэн хөгшин гүү бараадан түгдчих доголон хүрэн азарганы араас харжээ суусан Дэндэв монхор хүрэн минь хөл орохоос өнгөрөв бололтой. Гайгүйхэн шиг тэжээж угаад ганц нэг төл авчих юмсан. Хайран сайхан хурдан буян. Ах бид хоёр шиг 90 тамтгуудад дахин заяахгүй хүлэг юмсан гэж харамсан харсаар араас нь мордов. Энэ жил дөнгөж хавчиг соёолон нэр зүүж яваа монхор хүрэн азаргыг 3 жилийн өмнө нутгийн биелэгжүүээр хаа холын зүүн хязгаар Сүхбаатар аймгаас үн цохин авч машин хөлөглөн ачиж ирээд адуу малд хорхойтой Дэндэв хүүгээр маллуулснаас хойш хол ойрын наадмын түрүү алдалгүй хавийн хэдэн сум аймагт зард гаран шагшигдсан ажнааж. Аймгийн өндөр ой тохиосон жил хязаалан насны азарган үрээ хол тасархай төрүүлэн ирж хурсан олонны нүдийг баясгасан цагаас монхор хүрэн гэж алдаршсан энэхүү ажнай хүлэг хөрөнгөндөө хагасан ганган эзнийхээ нэрийг алдаршуулж өгсөн магнайдаа тоосгүй хурдан туурт гэдгийг уяач Дэндэв хааяа бодовч бусдад хэлбэл хоолноосоо сална гэдгээ мэдэхтэйгэн ирэвлээ. Энэ жилийн хавар хавчиг соёолон хүрэн үрээгээ хаврын уралдаанд уях хатуул өндөн буулгасан эзэндээ уяач Дэндэв хандан "Ах минь, энэ жил монхор хүрэнгээ өнжөөчихвөл яасан юм? Хурдан буянд хавчиг нас зөвчөөтэй гэдгийн билээ. Яхав хойтон жил ганц нэг төлийг харсан шээг суух уу?" гэвэл за баларсан хуучирсан эрт цагийн элий балай юм ярихаа больж үз. Наад адууг чинь уралдуулах гэж л авсан юм. Бооцоо өндөртэй уралдаанд уяхгүй юм бол хэзээ ид шидийг үзэх юм гэж ёозгүй өнгөөр хэлснээ. Хийн Дэндэв маань хөлсөө л чамлаад байна даа гэж зөрүү сэтгэлээр хариу барин инээд алдаж. Ах нь аймгийн иргэдийн хуралд нэр дэвших шанс гараад байхад ганц итгэлтэй дүү маань залхуурч л байдаг таарч дээ хэмээн нүд ирмэн маасганав. Нэгэнт эзний шийдвэр эргэлт буцалтгүйг ойлгосон Дэндэв монхор хүрэнгээ ойрхон зуур хөл саван хөнгөн уяагаар уяж сойсоор хаврын уралдаанд мордуулав. Хаврын ур орсон ч хүйтэн салхи хүлээсэн 3 дугаар сарын сүүлчээр хөлдүү газар бөмбөрцсөн хүлэг морьдын азарганы уралдаанд саахалтын зайтай түрүүлж ирсэн монхор хүрэн азарга ханиагаад байгааг уяач Дэндэв ажиглаад санаа зовон эзэндээ хэл дуулгаж баахан эм тариа авчруулав. Их наадмын уралдаанд урдын адил торгон жолоо өргүүлсэн хүрэн азаргаа давхар уяагаар гурван ч наадамд цахилахыг харан баяссан Дэндэв хавчиг насны адуу жөпчөө ихтэй гэж худлаа зэлгшив дээ гэж итгэн алдан суутал. Энэ жилийн отгон наадамд оролдуул гэсэн аман захиа бас ирэв. Намрын хонгор салхи зөөлөн зөөлөн үлээж уул тулгадын оройд будан суун налайсан 8 сарын 20-доор Зэргэлдээ аймгийн нутаг руу хэдэн морьд очсон ачааны машинд монхор хүрэн азарга цангинтал үүрсэн ачигдсаар очив. Нэртэй зүстэй уяачдын цолтой гуншинтай хурдан морьд цугласан тунчиг өргөн наадамд монхор хүрэн азарга өнгөний хэдэн азаргатай ир бираа үзэн явсаар барианы зурхай бүдэг бадаг зайнд үлийн бүдрэн унахыг хамгийн түрүүнд харсан Дэндэв уяач ухасхий мордоод давхин хүрэв. Ийнхүү нэгэн сайхан ажнай хүлэг уралдааны тоосон дунд хөлөө гэмтээн хоцорсон билээ. Ахаа, монхор хүрэнд эм тариа хэрэгтэй байна. Олигтой тэнхэрдэгвэ гэж сүлжээ толгойн орой дээрх жаахан овооны хажуугаас утсаар хашхиран хэлэхэд одоо наадаханд чинь эм тариа хэрэггүй, илүү зардал болно. Харин чи маргаашнаас хурдхан агтал. Мус юмнуу төлийг авч үлдээд цахиур хагалахыг бодож байгаа. 2 хоногоос тэжээл явуулна. Хэд хоног тэжээж махлуулаад хяман цехэд өгчихнө гэх эрэлхүү дууг сонсоод чихэндээ ч итгэсэнгүй. Ахаа, ахаа, энэ маань ерөөсөө тэжээл авахгүй хаа. Өнөө маргаашгүй нүд аних гээд танд дуулгах гэж байгаа юм гэж хэлээд шанааг нь даган урсах нулимсаа нударгаараа арчив. За үхвэл үхэн л үстээ. Ганц адсаг хангай зооглоо л биз гэсэн хахирган дууг. Хагас дутуу сонсоод утсаа таслав. Заяа нь хаясан шаар юм даа. Монхор хөрөнгийн байнд ирсэн хэлхээтэй төмрийг зайдалж яваагаа мартаагүй л баймаар юм даа гэж уурсан хэлээд төсхийтэл газар шаагаад авав. Ёстой, газар шаахад гар л өвдөнө гэдэг үг үнэн ажээ. Хөлдөө шаналан зүдэрч явахад нь бас агталж зовоох гэнэ. Сачи чинь дутах байлгүй гэж бодон хамар нь сарталзан уурсаад мориндоо мордон гэрийн зүг хатирууллаа. Чон идсэн малынхаа сэгийг 3 хоноод эргэдэг шиг хэлсэн үгээ гүйцэлдүүлэх гэж заавал эргэж шинждэг муу санааны үүр байгаа юм. Маргааш нөгөөдрөөс давхиад ирж мэднэ. Амжуулах хэрэгтэй гэж шуухартал санаа алдаад гэртээ орлоо. Эхнэр хүүхэд нь төв яваад эзгүй байгааг хэлэх үү, энүүхэн зайг ашиглая даа гэж шийдэн нарийхан цагаан хутга гарган билүүдэв. Өглөөний нартай уралдан баруун урд дөрвөлжний зүүн шавхын оройд хадагнд боолттой монхор хөрөнгийн толгойг үүрсээр гарч ирсэн Дэндэв дөрвөн туурайнд нь сүү айраг ааруул өрөм дүүргэн тавьж монхор хөрөнгийнхээ толгойг зүүн тийш нь харуулан заллаа. Хурд чуулсан зүүн хязгаарт босоо төрсөн ажнай минь нутгийн чинь зүг харуулан онгонлоо. Дөрвөн алтан туурт чинь таван танас гэдээний дээж өргөе. Борви тоогны ясыг тань хадгалъя гэвч зориг мохлоо. Энд бас залъя даа. Унаж ургадаг дэл сүүлнээс тань дээжилж аван хадгалав би. Гарын дүйтэй нэгнээр морин хуур бүтээлэхдээ дэл сүүлээр тань чавхдсыг нь хийж хөглөнө би гэж намжилан мөргөөд буулаа. Тэнгэрийн тамгатай хүлэг. Найр наадмын зулайд төрийн дуулал дуурсгаж нас насны морьд салхи хагалан эргэхэд 6 насны ажнайг Монгол азарга магнайлж зурхай сунгасан наадмын торгон жолоо өргүүлнэ. Унага даага ижил сүргээ хуйлартал янцгааж, уул хандартал газар цавчлах морин шуурга, дэлэн дэвсэн дэргэж дэнж хотолцтол үүрсэх дал жигүүртэй тэнгэрийн хүлэг Монгол азаргаа. Агт агтны манлай төрийн түмэн эх асаж дүрэлзэн цахилах хөх Монголын хямар төрийн сүлдэнд мөнхөрсөн тэнгэрийн тамгатай ажнай түүх домгийн шүншигтэй Монгол наадмын манлай. Унага даага ижил сүргээн хуйлартал янцгааж, уул ханартал газар цавчлах морин шуурга, дэлэн дэвсэн дэргэж дэнж хотолцтол үүрсэх дал жигүүртэй тэнгэрийн хүлэг Монгол азаргаа. Хан хуур эгшиглэж алтан туурт эргэхэд хатан дэлхий хотолзож чулуун мөндөр ширэгнэ. Хөөрхөн монгол жаалууд гин гоо хадаан гүглэхэд хөх Монголын шуурга цэцэгсийн тоостой зүмбэрлэнэ. Унага даага ижил сүргээн хуйлартал янцгааж, уул ханартал газар цавчлах морин шуурга, дэлэн дэвсэн дэргэж дэнж хотолцтол үүрсэх дал жигүүртэй тэнгэрийн хүлэг Монгол азаргаа. Зохиолыг бичсэн Соёрхын Пүрэвсүрэн, уншсан Эрхэмбаярын Батдорж.